Бид нүүрсний сонсголтын байгууллагатай холбоотойгоор тус төр хорооны гишүүн улсын хурлын гишүүн Гамбатраас зарим зүйлийг тодруулах гэж байна. Тэгэхээр гишүүн өчигдөр бол нүүрсний сонсголтын зохион байгуулах за өдрүүдийг болон ялангуяа гэрчээр дуудагдсан нэр бүхий 175 хүнийг зарлалаа тий. Энэ дунд ингээд харахад бол нөгөө жинхэнэ нүүрсний улгаачт нь алга байна. Ялангуяа Арслнамын 80-90% шүү. Арслнамын гишүүд л байлээ л дээ. Ялангуяа энэ голомтын баясгалан за тухайн үед нууц гэрээ байгуулсан аптек гэрээ байгуулсан үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд зэрэг энэ хүмүүс алга байна. Тэгэхээр үнэхээр энэ нүүрсний сонсгол ажил хэрэгч сайн одоо юу гэдэг нь хардлага сэрэлгийг тасалж чадсан хэмжээнд болж чадах болов. За нүүрсний төр хороо гэдгийг бол ажшаа гишүүн анх санаачилж байгуулж байсан. А тэгээд энэ нүүрсний төр хороонд бол би өөрөө итгэвтэй ажиллаж байгаа. Тэгээд Эхдээд Гамболд гишүүн ахалж байхад бол бид маш их өдөртэй ажиллаад 6 сар ажиллаад тэгээд яг одоо тэр одоо хулгайч нарыг хулгайч шүү дээ тэр их хулгайч нарыг бүр уул уулаар нь хулгайсан Монголын ард түмний залуучуудын ирээдүйг хулгайсан хулгайч нарын нэрийг зарлаж сонсгол мэдээ хийх гэжсэн чинь манан мафийг гацаасан. Дараа нь дахиад 6 сар сонгосон. Тэрний дараа бас дахиад яг хуралдах гэж яхад Гамболд гишүүний одоо нэр дээр авилгалтаа тэмцэх газраас бичиг ирсэн. Наад одоо дуудах гэж байгаа хүмүүс чинь бол бүгдөө одоо би байцааж байна. Одоо мөрдөн шалах үйл ажиллагааны явцад бити оролцооч гэдэг нэрийдлэр улсын хурлын бүрэн эрхэнд талцсан. Ингээд үндсэндээ манан мафи толгой дээрээсээ энийг ингэж займчуулаад нэг жил алдуулаад тэгээд одоо дараа нь дахиад байгуулах болсон. Би даргалья. Намайг одоо энийг ахлуулчаачаа гэж би зөндөө гуйсан. Их хурлын чуулган дээр ч хэлсэн, Бангороны хурал дээр ч хэлсэн. За ингээд Нямбатраар ахлуулсан. Дараа нь одоо хууль зүйн сайд инквирээр ахлуулж байна. Эд бол хичээж бас ажиллаж байгаа гэдэгт би итгэлтэй байгаа. А тэгээд нүүрсний хулгайн дээр бол зүгээр нэг нам нөгөө намаа намнах төдий ийм улс төрийн тоглолт болох юм бол дэндүү харамсалтай. Монголын ард түмэн энийг ойлгоно. Арай ч юм тэнийг юм хийхгүй гэдэгт би итгэлтэй байна. Ер нь эцсийн дүндээ төрийн өндөр албан тушаалт нь сайд нар, засгийн газрын том сайд нар, ерөнхий сайд, ерөнхийлөгч, их хурлын дарга байсан хүмүүсийн энэ оролцоонууд энд маш их байгаа. Эднүүсийг хаацал чипак хөөх маягаар асуудлыг шийдэх юм бол Монголын ард түмэн уншин, ойлгоно, мэднэ. Нэр төдий бол аюултай. Тэгэхээр энэ дээр бол би тэгж бодохгүй байна. Итгэвтэй ажиллаж байгаа. Тэгээд яг одоо шавар тулсан шарын эзэн хүчтэй гэдэг шиг нүүрсний төр хорог ахалж байгаа ахлагч нар энэ дээр бол асар их одоо хариуцлагатай ажилладаг. А бид мэт бол одоо төр хороонд байгаа яаж дэмжих үл гэж байгаа. Ингээд энэ дээр үр дүн гарнаа гэдэгт би итгэлтэй байна. А аль нэг намын тим улс төрийн тим тоглолт болгож болохгүй гэдэг байр суурь бол байгаа. Одоо жишээ нь тэр 175 нэрс дотор голомтын баясгалан за тэр аптек гэрээ байгуулсан тухайн үед ерхийлэгчээр ажиллаж байсан хүмүүс ерхий сайд байсан хүмүүс ингээд байхгүй байх жишээ нь тийм. Хэрвээ эднүүс би бол одоо 3 том олигарх бүлэглэлийг нэрлсэн шүү дээ. 3 том олигарх бүлэглэлийг нэр устаа нэрлсэн. Тэрэн дотор бол голомт баяс сайд нар орцсон байгаа. Эднүүсийг хэрвээ хаацаалж дарах гэж оролдох юм бол тэгвэл би энэ мэдээллүүдийг ард түмэнд би өөрөө энэ төр хорооны хажуугаар даргаж ард иргэдэд өгөхөөс өөр аргагүй байдалд орно. А одоо бол яг хөө би нөгөө төр хорооныхаа ажлын албаны дарга тэр даргаыг болон төр хорооны тэр нууцын хуралдааныг хүндэтгэж би одоо энэ дээр үр дүн гарна гэж би бодож байгаа. Тухайлбар гэрчээр дуудах хүмүүст хоригдчихж байгаа хүмүүс байгаа шүү дээ тий. Тэр хүмүүс ирнэ гэдгээ жишээ га ууг дарга ууд хэлсэн зүйл байт юм болов уу? А тэрийг бол яг шинжээчд болон одоо тэр ажлын албан дээр яригдсан. А яг нууцын хурал дээр яригдсан учраас би бас энийг дэлгэрүүлж ярьж болж чадахгүй. Та одоо шинээр байгуулагдсан энэ төр хорог ахалж байгаа их хоёр сайдын хувьд шудраг бөгөөд хараат бус ажиллаж чадна гэж юу харж байгаа юм? Яг энэ хоёр сайд бол үнэхээр энэ дээр хичээж чармааж ажиллаж байгаа шүү. Үнэхээр энэ дээр хичээж чармааж ажиллаж байгаа. Зүгээр яг явцын дунд нөхцөл байдал хүнд гэдгийг би хараа хэлье. Бид ч гэсэн дэ Гамболд гишүүнтэй би хамтарч ажиллаж байхад бол энд бас хүнд байсан. Яагадгүй л зүгээр л материалуудаа зүгээр устгацсан. Та яасан гэхээр үерт алга болцсон. Танаас хэлж байгаа. Хулгайд алга болт. Нөгөө нэг одоо тэр таван толгой болон бусад тэр холбогдох энэ тендерт оролцсон бүх компаниудаас маш том компаниудаас ингэж ярьж байгаа. Энэ бол гэмт хэрэг шүү дээ өөрөө.
Энэ чинь зүгээр талт бичиж байгаа мал биш. Энэ чинь Монголын ард түмний боломж тэр баялагийг өөрсдөө зурчуулж маш олон сайхан сэтгэлтэй, маш олон сайхан залуучуудыг ажилтаа байх боломжийг хулгайлсан хулгайч нар байхгүй юу? Тэгэхээр эднээс л тэгж зүгээр хэлээд материал байхгүй гэж хэлж байгаа. Ийм олон бэрхшээлүүд байгаа. Тэгэхээр би бол одоо төр хорооныхоо хамт олонд одоо итгэж үрдүн гаргана гэдэгт би итгэлтэй байгаа. Би тэрний төлөө бас дэмжиж ажиллахын төлөө байгаа. А зөв нөхцөл байдал өөрөөр ирэх юм бол бид асуудалд бас өөрөөр хандахаас өөрөхгүй байдалд орно. Одоо тухайлбал энэ улсын хуралд одоо парламентаар ажиллаж байгаа зарим гишүүд нүүрсний асуудалд холбогдсон. За хоёр нь жишээ нь бүрэн эрхээсээ түдгэлзээд явсан тий. Одоо энэ дотор ч гэсэн бас л нүүрсэнд холбогдсон гишүүд байна л да. Ажиасрын гишүүнээс эхлээд л. А яг энэ бол бүгдөөрингийн тэр хаалттай хуралдаан дээр бүгдийг ярьсан байгаа. А энэ болгон зүйлүүдээ бол одоо нээлттэйгээр ард түмэнд бүр тайлагнана. А энийгээ бол яг төр хорооны даргын урдуур орж би яриад яхав зүгээр бүгд яригдсан зүйлүүд байгаа. За баярлалаа мэдээлгэсэн.